Нийтийн тээврийн паркийг шинчлэхтэй тендер зарлалгүйгээр төрийн нууцад хамааруулан шууд худалдаа авсан нь иргэдэд олон эргэлзээ дагуулад байгаа лээ. За тухайлбал 318 тэрбум төгрөгөөр хуучин автобус оруулж ирсэн үү гэх асуудалч хөндөгдөд байна. За 318 тэрбум төгрөгөөр 800 автобус худалдаа авч нийтийн тээврийн парк шинчилтийг хийхээр төлөвлөсөн. За эхний ээлжийн 80 том аврын дизель хөдөлгүүртэй автобус замын үдийн хиллийн бомтор орж ирээд байгаа маа. За тэгвэл энэ нь шинэ биш хуучин автобус гэдэг асуудал тархаад байгаа маа. За үүнд дараах тайлбарыг өгч байна. Та нар одоо доогуур нороод үс бичлэгийн хуучин хэдэ анги байна уу? Шиди шинэ хэдэ анги байна уу? Өөрөстэй хүний нүдээр харахад чинь бүгд ялгарна шүү дээ. А тэр хар тэр нэг хүмүүсийн андуураад байгаа тэр бол зөвнөөс хамгаалсан. Одоо та нарын дугууны хөндийг нь л ингэж харахад ойлгомжтой байгаа. Шинэ машинд угаасаа бүгдэнд нь байдаг зөвний хамгаалтын эсрэг хамгаалт гэсэн үг байхгүй тэр. Одоо тэгэл доогуур нь ороод үсгэхэд бүгдэрнгийнх нь идэг мэдэгдэн. Арлын дугаар. Арлын дугаар нь урдаа байх штэ. Бүгд пайз нь яг ном журмынхаа дагуу л арлын дугаартайгаа ирсэн. Нийслэлийн нийтийн тээврийн газраас 3 төрлийн автобус худалдаа авахар захиалга өгсөн. За тодруулбал дизель хөдөлгүүртэй том аврын, дунд аврын захилгаан автобус худалдаа авахарлсан. За үзэгч таны харж байгаа яг ийм ногоон 600 автобусыг худалдаа авна. За ингэхдээ нэг ширхэг нь 336 сая төгрөгөөр дунд аврын буюу хүүхдийн автобус шиг дизель хөдөлгүүртэй 40 автобус нэг ширхэг нь 228 сая төгрөгөөр харин захилгаан хөдөлгүүртэй 160 автобусыг нэг бүрийг нь 635 сая төгрөгөөр худалдаа авахар гэрээ хийгдчихэ. За нийтдээ 318 тэрбум төгрөгөөр нийтийн тээврийн парк шинчиллийн хүрээнд за 800 автобусыг худалдаа авах юм. Бүтээгт хүнийхээ үнэ нь бол эгдлэхийн зах зээлийн жишиг аншаарал явж байгаа гэсэн үг. Тэрнээс бид нар юу гэдэг 200 одоо сая долларын 200 сая төгрөгийн автобусыг 400 саяар авч мэтэж л хохирохгүй шүү дээ. Усыг бид нар айл болох хүмүүс маш хурдан хугацаанд яаралтай байдлаар асуудлыг шийдгийг л ингэж явж байгаа хүмүүс. За маргааш хэлэр орж ирсэн 80 автобус Улаанбаатар хотод ирнэ. За ингэснээр эхний ээлжийн 100 автобусыг ойрын хугацаанд үйлчлэгэнд явуулахар төлөвлөж байна. За автобуснуудад захим карт уншуулах төхөөрөмжийг суулгах ажил хийгдэж эхэлжээ. За эдгээр автобусуудыг хоцо холын чиглэлд явуулах бол захилгаан автобусаа хотын төв рүү гаргахаар төлөвлөж байна.